Үед Чингис хаан болон Монгол улсын нэр Иран Израилийн эрх баригчдын дайнтай холбоотойгоор хийж байгаа альваа мэддэгдэл сошиал сүлжээн дэх нийтлэлүүдэд удаадаар дурддагдах болоод гэхдээ сайнаараа гэхээсээ илүүтэй харлуулсан муу муухай байдлаар. Тухайлбал Израилийн эрх баригчдын тухайд дайныг зөвтгөхдөө нөгөө талд Ираны эрх баригчдын тухайд израилчуудыг балмад хэрцгий гэж шүүмжлэхдээ ийхүү манай улсын хааны нэрийг дурдж байгаа юм. За хамгийн сүүлд гэхэд 4-р сарын 5-нд Өмнөд Африк дахь Иран улсын элчин сайдын яам X хуудаснаа дараах постыг нийтэлсэн байна. Түүхэнд монголчууд Иранд товтлох үедээ олон томоохон хотуудыг сүйтгэж, дэд бүтэц, номын сан, соёлын төвүүдийг устгасан. Өнөөдөр Дональд Трамп болон Беньямин Нетаньяху нар үүнтэй яг адил үйлдэл хийж, их сургууль, шинжлэх ухаан, соёлын байгууллагуудыг устгаж байна. Одоо тэгээд Чингис хаан болон түүний байгуулсан эзэнт гүрэн хаан байна. Дональд Трамп, Беньямин Нетаньяху үүнээс ч дор хувь заяатай тулгарх болно гэсэн ийм нийтлэлийг оруулсан байгаа юм. Гэхдээ энэ бол анхны тохиолдол биш. За үүний өмнө 3-р сарын 20-ны өдөр Израиль Ираны эрх баригчид мөн Чингис хааны талаар ярьж байсан. Тухайлбал Израиль улсын ерөнхий сайд Беньямин Нетаньяху шууд дамжуулалтын үеэр Есүс Христ Чингис хаанаас давуу байж чадаагүй. Хэрвээ хангалттай, хүчтэй, хэрцгий, эрх мэдэл нөлөөтэй бол муу сайныг ялдаг, түрэмгийлэл хүлээцтэй байдлыг давтгаа гэж хэлсэн байна. Үүний хариуд Иран улсын гадаад хэргийн сайд Аббас Аракчи Беньямин Нетаньяху манай бүс нутгийн түүхэндх хамгийн харгас аллагыг үйлдэгч Чингис хааныг магтан сайшааж байгаагаас нь харахад дайны гэмт хэрэгтэн хэмээн эрен суралцагдж байгаатай нь яг нийцэж байна гэсэн. Ийм нийтлэлийг X сүлжээнд оруулсан байна. Үүний дараагаар Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху Ираны дайны талаар энэхүү телевизийн шууд дамжуулалтын үеэр Чингис хаан, Есүс Христ хоёрыг харьцуулж ярьсныхаа улмаас олон нийтээс ихээхэн шүүмжлэл дагуулсан. Шууд нь цацагдсны дараа хэнийг ч доромжлох, гутаах сэтэл байгаагүй гэдгээр тайлбарлаж тодруулга хийхэд хүртэл хүрсэн байна. Тийхүү тайлбар хэлэхдээ Беньямин Нетаньяху англи хэлээр дахин мэдэгдэл хийж, уг санаа нь өөрийнх нь бол биш, Дюрантер гэдгийг онцолж, суртахууны хувьд давуу соёл иргэншилж гисэн өөрийгөө хамгаалах хүчгүй бол хэрцгий дайсанд ялагдаж олно гэж тайлбар өгсөн гэж байна. Энд монголчуудыг соёл иргэншлийн хувьд доогуурлсан мөн хэрцгий зэрлэг байсан гэж тодорхойлсон байгаа нь харагдаж байгаа. Мөн энэ үүнийг тайлбарлахдаа өөрийнх нь бол биш, Дюрант буюу түүхч судлаачийн үгийг ашигласан гэж ийм тайлбар өгсөн байна. Ийхүү нэг талаар Беньямин Нетаньяхугийн үг Христийн шинтнуудын дургуутслыг өдөөж, нөгөө талаараа монголчуудын хувьд гэсэн ялгаагүй дайн дажныг зөвтгөхдөө Чингис хааны нэрийг дурдж байгааг шүүмжлэх хүмүүс чамгүй их байна. Мөн дашин дуртад Ираны гадаад хэргийн сайдын дурдсан Чингис хаантай холбоотой нийтлэлийн тухайд энэ нь 1219-с 1221 оны үед монголчууд хоризмын эсрэг хийсэн дайныг хэлж байгаа бололтой. Тодруулах юм бол 1218 онд Отрар хотын захирагч Иналчуг Монголын худалдаачдыг хороосон